ахын одоо хотын гудмын айрг чин хүний нүдэн тог гимэх сохтуу байлах чин хүссэн сансан олон чимгүү өдрийн нэг шил айрх туслаад өгнө энэ муу ахта ядаж энэ л ууда очоод авах дотор онгийн сэтгэл санаа сэрг гимээ энэ муу дүүгийн хэл очиг үх хөхтөл мартахгүй ма гисээр ахач уналтайхан залгин хоолоо дааган догшин дарс түүний сүлийн хагсад дата дэлсэн үгэс дүүмийн бити уу үнэн архил бити уу ахын чиний өмнө жинхэнэ амьд жишээ ас жаргалыг гэвдэгч энэ муу чөтгөрийн умдаа муу чүнийг үхэл сэхэл дүргэх шалгамсыз савраа залуу зантан дасны үдээр ёслож авсан гэр гитэгэ тоноороо дэлхий карсан таван хантай эсхи гэрдэ эр хүн шиг гэмэл дээр амтрал тэмцэж явлаа тэгтээ одоо ах нь яг уу хотын гудбийн айрч ёо гэр талын өвлөн нүүсэн салхин хангарсан гэри үүдэн савлаа бүсгүй хүний налбас туслаад буцах шовуу тоочин нутгаан дуурсаа Урхай, норхай, тэрлэг нэхэн хормай энд нэг монгол сохтуу байна гэж хави хятуу чоолно Үхтэл үдсэн юм шиг зарим нь жигшиж амаа таглана Залгид дусах талын харыг хүсэр шидэж чаглана Би дүүнтэй голтон олны хардсаас хичээд Одоо ах минь болооч гэхэд намайг цааш нь түлхэн Уртын дуугаа чинээ мэдэн хоолоо шахан дуулна Билээ дураа чиж үжгэлдэг самчи юм шиг тоглана Эзэн чигсийн утан мухсаа одоо юрн нэн гэж ү Элэг нэгтэй лөгшиг зүрхэнд нууцхан дольбан сунлаа Зоргүй монголын нэрийг би ахтын нуруунд биш шарин шилийн хотын шалва дүүрэн өмхий гудба сарлаа Энэ хүндийг эргэж санахад бодол гүнээс өндрөн Би хаяач гэсэн найхаа тэмнэн сархад чимнэн хөндрөн Ай хөрхий ятсан тэр амбит зэх хүн байдаг ч болов уу Аль эсвэл динсээр яваад эргэх төрлөө олсон ч болов уу Гэр талын өвлөн нүүс